Надад тасгай 6-аар зааглагдсан 2 тоо байна. Эхний тоог нь харвал шар өнгөөр зурагдсан дөрвөлжин нь 1 2 3 4 5 6 7 8 9 10. Надад 2 ширхэг 10 байна. Нэгж нь 1 2 3 байна. Харин доод талын игнэнд надад хичнээн дөрвөлжин байна вэ? Надад 4 10 байна. Мөн надад 1 2 3 4 5 нэгж байна. Тэгэхээр эхний тоо нь 2 10-т 3 нэгж, өөрөөр хэлбэл 23. 2 10-т 3 нэгж. Харин 2 дахь тоо нь 4 10-т 5 нэгж. 4 10-т 5 нэгж. Буюу 45. Харин энэ тоонуудаа хооронд нь нэмье. Тоонуудаа хооронд нь нэмье. Энэ тоог энэ тоон дээр, мөн энэ тоог энэ тоон дээр. 23 болон 45. Тэгэхээр надад энд 3 нэгж, мөн энд 5 нэгж байгаа. Хэрвээ үүнийг хооронд нь нэмбэл 8 нэгж болж байна. Тэгэхээр 1 2 3 4 5 6 7 8. Хэрвээ үүнийг харвал бид доош нь нэгжийн оронд тоог бичье. Эсвэл цифрээр ингэж хэлж болох юм. Энд 3 нэгж дээрээ 5 нэгжийг нэмж хариу нь 8 нэгж гарсан. 8 нэгж. Харин одоо 2 10-т дээрээ 4 10-таа нэмнэ. Хариу нь 6 нэгж болж байна. Би үнийгээ хулаа тавьчих юм. Надад 2 10-т 2 дээр нэмэх нь 4 тэнцүү 6 болно. Тэгэхээр надад үзэгний өнгөө салъя. Тэгэхээр надад 1 2 3 4 5 6 10-т нэмсэн. 3 дээр нэмэх нь 5 тэнцүү 8. 3 нэгж дээр нэмэх нь 5 нэгжийн хариу 8 нэгж гарсан. Дараа нь би 10-ийн оронгоо нэмсэн. 2 10-т дээр нэмэх нь 4 10-т тэнцүү 6 10-т. Тэгэхээр хариу нь 68 гарч байна.